Тийм ээ. За тийм ээ. За хэдийн бэ явсаа? Өөрөө над нүдэн шилээ хаанаас авсан бэ? За би энийг юунаас авсан? Францаас авсан. Аа, хэдэн төгрөгөөр авсан бэ? Аа юу бэлэг манай Тэмүүлэн найз бэлэглэсэн надад. За, самц нь. За энэ BBZH гэсэн брэндийн. Аа, энэ чинь аймар үнэтэй брэнд гэсэн. Ээ үнэтэй. Европод нэр гаргадаг брэнд, Монгол зарагддаг. За нэг 500 орчим доллар байхаа. За, дотор футболка Nike байна. За, хэд? Футболка энэ бэлгийн замаар авсан. За. Манай нэг за өмд бол энэ Нарантуулаас авсан. 20 20 к. Францаас ямар мохоо Нарантуул руу бууж байна. 20 к-гаар авсан. За, пүүзээ, пүүзээ. За пүүз энэ онлайн шопоос 30 к-гаар авсан. За, ямар гоё нүдний шил зүүсэн бэ? За, баярлалаа. Хэдээр авсан бэ? Энэ нөө бэлгийн зам манай Тэмүүлэн найз маань өгсөн юм. Хоёр үгүй Отгоод хоёр дундаа нэг найзтай юм шүү. Тийм, тэр чинь ер нь манай Монголын ард түмний бүгднгийнх нь найз. За, футболка хэдээр хаанаас авсан бэ? Яана, дандаа бэлгийн замын юм хэрэглэж байгаа шүү. Дүү маань өгсөн юм. Надад Тэгээ дүүгийн бэлэг. Нөөр юм алга. Энэ юбка юм шорт юм уу? Наа чи гоё юм биш. Шорт. Аа. За, хэзээ авсан бэ? Харин бэлгийн замаа. За, Ямар хэцүү юм бэ? Цаг аюуч биш дээ. Бас найзууд өгсөн. За. Утас байна. Нөхөр өгсөн. Эгч өгсөн. За, энэ пүүзээ өөрөө авсан уу? Хоёрыг өөр авсан шүү, нэг 200 мянгаар авсан. 200 мянгаар хаанаас авсан юм? Nike-гээс. За. Баяр хүргэе. За. Хэдэн минутанд орж ирсэн харуу? Харсангүй шүү дээ. Жамбаа хэдэн минут авчих? 40 хэдтэй л байгаа хэ. 40 хэд ороод ирсэн. Хоёр дахь удаа гэж. Тэ хоёр дахь үд. За, баяр хүргэе. Мундаг байж. Баярлалаа. Гэхдээ энэ дугуй 8 Сүхбаатарын талбай дээр хийчлээ. За. Ямар брэндийн дугуй хэдээр авчваа та? Гэтэм гээд үйлдвэрийн дугуй жоохон үнэтэй авчлаа. Амраа дарга жоохон үнэтэй өгчлээ. Авсан хүнээ нугалтлаа л өгчих шиг боллоо. Гэхдээ хамаагүй. За, хэдэн километр гүйгээд ороод ирэв ээ? За, 5 км гүйгээд орлоо. Жилдээ гүйвээ. Хоёр дахь жилдээ Ноднин гэр бүлийн Family Run 1.5 гүйсэн. Одоо бас дахиад гүйнэ. Одоо үргэлжлүүлээ лөө. За, ямар ч бариад орж ирсэн баяр хүргэе. За, За, одоо ингээ хэд юм бэ? За. За, футболка ямар брендийн футболк вэ? Үгүй нөө захиалгаар илсэн юу нэг TG-гийн хотоо те спортын захиалгаар илсэн. За, хэдээс хэдээр хаанаас авсан бэ? За, мэдэхгүй байна. Энэ бэлгийн зам аа. Nike. Ээж урагшаа яваад их тавьчихсан. За. За, кет. Кет бас бэлгийн зам аа. Манай эмээ. Авсан юм байна уу тань? Өөрөө авсан юм одоо энэ л байна да. Утас байна. За, утас нь ямар цаг авсан бэ? S22 Ultra Galaxy. Авсан бэ? За, 200 500 хавьцаа авсан байхаа. За, гэр бүлийн гүйцэтгэнд амжилт хүсье. За, баярлалаа. Аа, нүдний шилээс урд Хятадаас авсан энэ юуны Маскотын шил. Маскотын нэг салхины хамгаалттай цөлийн шил. Энэ нэг Монгол мөнгөөр нэг 325 орчим мянга байсан. Монгол мөнгөөр тийм. Нэг тэр хавьцаа. Футболк нь болохоор энэ Ноднингийн юун дээр нөгөө марафоны юун дээр жигдэрсэн хувцас. Хэдээр хийлгэсэн бэ? Энэ хэдээр хийлгэсэн мэдэхгүй. Байгууллагаас. За, өмд нь 150-аар байхаа. Хорооллоос нэг дэлгүүрээс авсан юм аа. За, Nike байна. За, За, энэ нэг 5 жилийн өмнө Max Mall-ын 5 давхрын Конверсээс 250 хавьцаа байсан. Одоо бол жоохон нэмэгдсэн байна. Тухайн үед нь 250. За, өөр юм байна уу танд? Өөр тэгэл байх бандаж өмснөөс өөр юм алга та. Бандаж нь ямар бандаж байгаа? Мэдэхгүй ямар ч нэг 15 20 л юм байна. Брэнд вэ? Тий. Анхны удаагаа гүйлээ. Тэгээд их гоё байдгийн юм байна. Айгүй энерги авлаа, эрч хүч авлаа. За. Гүйгээд ороод ирлээ. Гүйж орж ирлээ. Ямар ч гэсэн бариандаа орлоо. Амжилттай орлоо. Хоёр дахь удаагаа гүйж гин байгууллага хамтланараа. Баяр хүргэе. Баярлалаа. Минут таарсангүй. Хэдэн километр гүйсэн бэ? 10. За хэд дэх жил гүйж байна? Анх удаага гүйж байна. Бүдүүн болсноо мэдэхгүй 10 км гүйцэн. Жоохон ядарлаа. Гэхдээ 10-ыг л гүйчих юм байна. За баяр хүргье..